За хараарэ. Тогтургу байдлыг мэдэй гэвэл гараараа бариад. 2 2 3 4 5 6 7 8. За амьсгаагаа ууд гаргаарэ. Я. Хөөе. Дажин харагдахгүй багчин. Төрөн чөлөө тасгалын үеэр ангируу орох шиг болсон. Хичээлийн цагаар хэний дураар ангируу орох гэсэн. Яваа дагуулаад дэр. За. 2 2 3 4. Би хараа заавал намайг дандаа хэмд явуулдаг байна. Гүгэж. Одоо захилууд очихсан байгаа. Нөхцөл байдлаас харагдаж сурагчдаас илүү багш нарыг шалгахад болно. Хичээлийн цагт 10 минут хоцорж орохдоо цүнхтэйгээ байгаа сурагч аалуурчин байж болох юм. Миний хэлсэн зөв биз дээ. Хөөе чи, хоцорно гинэ? Хэрвээ багш байвал... Хэрвээ хэн нэгэн багш юм бол хичээлээс хоцорсон ч төдийлөн тоодгүй. Хичээлгүй багш байх юм бол зүгээр л багш нарын өрөөлөөр ороод шинэний ха шургуулганд цүнхээ хийж шургуулгаа цоожилж байгаа. Тэгвэл дараагийнх нь багш нарын өрөө. Идажон. Идажон чамд чой багш. Торгоо урмаар юм аа. Энэ бас юм бэ? Ягд манаа ингэж байгаа юм болоо. Навшигч. Идаачаа хааши явчихдаг байна. Цаг алга. Газа. Явцгаая. Гэнэ. Явцгаая. Тийм ээ, тийм ээ. Зэ, энэ бол компьютерын танк юм. Аа, тийм үү. Манай сургуулийн компьютерууд бол маш өндөр хүчин чадалтай. Бас хичээлийн бус цагаар бол хан багшийн зөвшөөрлөгөөр огтхонч онгойлгодгүй юм. Тийм үү. Сүүлийн үед хачин зүйл бичсэн сайтууд их болсон байж шүү. Хэлээд яах вэ? Хам багш хаалга бол. За. Энд чинь хичээл орж байгаа юм уу? Тийм ээ. Багша. О. Цогло. Яасан чанх унэ? Вэ? Ямар хэрэг болов? Төлөөлөгч танаас асуух юм байна гинэ. Захирал багш таныг хурдан иргээд байна. Алли уушираагүй галсан дээ. Тийм үү? Одоо тэгээ таа нугаа. А тэр хогийн цэгээр харилцаа байгаа. Яагаад тэнд иргэсэн юм бэ? Аа, кэ. Магадгүй сургуулийн танилцуулгатай холбоотой асуулт гарсан байхаа. Аа, кэрэв. Тийм үү? Ажон бондэ гэсэн. Их хол газар байгаа юм байна те. Курдэ доо. Гэнэт чи. Аа, ч дөө. Би ч гэсэн дуудах тал явж байна. Ашижанаа юу? Та мэдж байгаа үстэ. Цонгог. Би ч улсын тэр гүний сурагч. Аа. Нэрээ тийм шүү дээ. За, зөв ойлголоо. Дорога ба. Одоо явда. За.
Яагаад гэвэл тэрний дотор ч гэсэн хад чулуу байсан юм. Ад чулуун далай руу чиглэн тогтож, өмнөх байрлал нь өөрчлөгдснөөс болж зарим амьтад ховсож. Хөөй. Яа, моо инэттэй зайлэг минь. Чи мо цалинтай сурагч юм бол би тэргүүний сурагч байна. Хон мо залгий хитэ. Сонцо тагцаага утасны мэдээлэл нь гарчихлаа. MBC-тэй холбоотой байж болох чухал зүйлүүд нь бүгд дуустгагдсан байна. Бүгд сагчаа мөрөв гэж. Нэрээ. А. Хамгийн сүүлд устгасан мэдээллүүдийг шалгаж байна. За, ингээд. Яан гинэ? Наа зөврийн компьютер гарууд цайрыг өг. Усд юмд хамаагүй хурж болдгоо мэднэ үздэй. Таних биш штэ. Юу? Чи багшихаа үгэнд орохгүй юу? Үгэн цолиг чинь. Ой, цолиг минь. Маш нөгөөд. Өгөөч. Өгөөч үүш. Нана зогс. Зогсооч. Эртний зүйл нь хууль бус худалдаанаас болж олноороо сургагүй болсон бөгөөд та хоёр нана зогсохгүй юу? Зогсооч! Нэгнэнд нейтрин, натрий, калий, магнезиум, кальц, аниок гэсэн 6 элемент байдаг бөгөөд ямар элементүүдийг ямар аргаар судалсан бэ гэвэл залгаараа миний дугаар. Энэ 6 бол анхдагч юм. 72 дугаарыг нэнд харвал эниак нь энэ дунд байх бөгөөд өнөөдөр чонхон ах жоохон сонирн байна лээ. Чонхон ах